Та ажлынхаа хажуугаар нэмэлт орлоготой болъё. Эсвэл одоо гэртээ хүүхдээ хараа сууж байгаа бол өөрийн гэсэн цалин мөнгөтэй орлоготой болъё гэж бодож байгаа бол би та бүхэнд нэг бүтээгдэхүүнийг санал болгоё. Энэ бол манай Sparko дижитал маркетингийн хөтөлбөр байгаа. Энэхүү хөтөлбөр маань бизнес эхлэх хүсэлтэй, эсвэл нэмэлт орлоготой болох хүсэлтэй, цаашдаа одоо бизнесээ цаашд нь 10 дахин өсгөе, үүний тулд дижитал маркетингийг бизнесдээ хэрэгжүүлэе гэсэн ийм хүмүүс зориулсан хөтөлбөр байгаа. Та эдгээр хүмүүстэй хамт зэрэгчид суралцаад өөрийнхөө дижитал маркетингийн ур чадваруудыг нэмэгдүүлснээрээ өөрсөндөө нэмэлт орлоготой болох боломжтой юм. Хэрхэн яаж нэмэлт орлоготой болох вэ гэхээр нэгдүгээрт нь та бизнес эрхлэгчдийн дижитал маркетингийг гэрээсээ хийх боломжтой болно гэсэн. А эсвэл хоёрдугаарт нь та бүхэн маань өөрөө одоо энэ дижитал маркетингийн хөтөлбөрөөр сурталчлаад одоо нэг жилийн гэрээ хийгээд борлуулалт бүрээсээ ашгийг авах боломжтой. За, гуравдугаарт нь та бүхэн маань энэхүү дижитал маркетингийг ашиглаад дараа нь өөрөө ажилд орох боломжтой гэд маш олон боломжуудыг энэ дижитал маркетингийн хөтөлбөр маань танд олгох юм а. Харин дижитал маркетинг гэж юу юм бэ гэдэг талаар мэдээлэл авахыг хүсэх юм бол, мөн одоо энэ хөтөлбөрийн талаар мэдээлэл авахыг хүсэх юм бол 3 гэж comment бичээрэй. Би таны чатаар үнэ төлбөргүй ном явуулна. Номоо татаж аваад уншаад, тийм ээ. Тэгээд манай хөтөлбөрт оролцоод өөрийнхөө нэмэлт орлоготой болох, цалинтай болох үе таалгыг нээгээрэй гэж хүсэх байна.